Улсын хурлын гишүүн Одон Туяа өнөөдөр бид эх орондоо харьмаар байна суултыг төрийн ордны 2 дугаар давхарт эхлүүллээ. Энэ талаараа хэвлэлийнх нь мэдээлэл өгсөн юм. Тэрээр ковидтой холбоотойгоор гадаадд байгаа маш олон монголчууд эх орондоо ирч чадахгүй байна. Хэдийгээр өнгөрсөн хугацаанд нэлээд олон нислэг хийгдсэн ч сүүлийн үед нислэг хийгдэхгүй товлсон нислэгүүд цоцлогдсон. Үүнээс үүдэлт иргэдийн амь нас аюулгүй байдал эрсдэлд ороод байна. Ялангуяа бүгд найрамдах солонгос улсаас ирэх хүсэлтэй 4000 гаруй иргэн байгаагаас 1000 гаруй хүний нөхцөл байдал туйлын хүнд байна. Хүүхэд өндөр настан жирэмсэн хүмүүс эх орондоо ирэхийг тэссэн ядан хүлээж байна. Зарим нь ирч чадалгүй нас орсон харамсалтай тохиолдол ч гарсан гэдгийг онцоллоо. Тэрээр өнөөдөр суултаа эхлүүлсэн улсын онцгой комисс болон хүний эрхийн комисст хандаад байгаа юм байна. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлд энэ шаардлага хүргүүлж байгаа. Ингээд төрийн ордны 2 давхарт суултаа үргэлжлүүлнэ. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн энэ 3 шаардлагад 1-дүгээр эх орондоо буцах хүсэлтэй шинжилгээний хариу сөрөг гарсан маш олон мянган иргэд байгаа. Бүгд найрамдах Солонгос улс, за Түрк, Америкийн нэгдсэн улс гээд маш олон оронд байгаа. Эдгээр хүмүүсийг одоо яаралтай татан авах ажлыг хийх хэрэгтэй. Аль болох Монгол иргэдээ бид эх оронд нь яаралтай 9 мянгад авчрахын төлөө бүгдээрээ одоо оролцож дэмжицгээе гэж одоо уриалж байна.